Тэгэхээр одоо эдгээр чинь тавьж өгөхгүй шүү дээ. Бид нэр авах юм ал авмаар л байна. Өөр юм алах. Авах юм авах. Тэтгэврээ хаалгасны тулд л одоо нэмэгдэл юугаа авмаар л байна. Өөр бид нарт дээлж байгаа юм алах. Тэр цементэн дээр 20 хэд хонлоо. Миний нуруу татчаад одоо явж чадахгүй болчихлоо гэж. Үрийгээ л яваад байна. Ийм домч байхгүй, эмчт үзүүлсэн чинь байхгүй. Явж л байна. Хэдэн хүүхдээ нуугаад хилдэг ч нуугаад л. Хүүхдүүдээс нуугаад. Ээж өвдөж яах вэ? Ээж нь зүгээрээ л явж байгаа. Хэцүү л. Үнэхээр хэцүү. Та л улсдаа хийх юм а хийцэн юм шүү дээ. Тийм. Тэгэхэл одоо нэг юм даатгах чинь хэцүү шүү дээ. Тэр чинь одоо ингээл аа таны тийм бичиг дутууны орлоод ирээд чирэгдэл болгоолт аваад ирэх урдаас ч болоод хэрэггүй наац чи хэрэггүй. Тэгэл бид нар чинь нөгөө сум руугаа явах тэр чинь нэг юу чинь шатцсан, архивын шатцсан, зарим юм нь олдохгүй. Үнэхээр хэцүү байна. Тэр нийгмийн даатгалын инг төр чинь урдаас нь бичиг хачиг маань чулуудаал 125 улсад тэр шалан тентэн чаран дээр усан тавтал бид нэр бараг жинхэнэ холгүй л бай гэвч чинь миний нуруу татчаад өнөөдөр ингээл дүгрийгээ л явж чинь өөр хүүхдтэй нуугаал явж чинь би хэлэхгүй хэцүү л шүү дээ. Жохон жохон хүүхдүүд юм ээ баруун мөнгө гэтэл байхгүй л шүү дээ. Хэцүү л шүү дээ бид нар амьдрал.